Манай түгүүсээ сайн байцгаана уу манайхаа. Би ингээд энэ миний нүүрний бүдгийн кишлак бас тос мос хийдэг. Одоохондоо миний энд юу ч алга. Гэхдээ ганц үнэртэй ус байгаа. Тэгээд би сая ингээд ханаас ус шүүж аваад ийм сав авахулсан. Сав авсан. Тэгээд би сая бичлэгээ эхлүүлэхээс өмнө ганц ийм тос ичлээ уучлаарай. За тэгээд лоо тэгээ энд нь бас юм хийн. Энд бас юм хийн. Тэгээ энд бас юм хийгээд болоо. Тэгээ надаа ганц нэг байгаа юм гэвэл сармусын тос л байна. Тэгээ энэ дуусчиж энийг бас ашиглана. За энийг бас ашиглая. За бэлээ энэ маань урлан. За. За тэгээд иймэрхүү юм ашиглана. Би чагаар би фильтр ашиглана. Уучлаарай, би ийм юм хийхгүй бол яг болохгүй миний амар хүзүү ч гэсэн so sorry. Би чагаар би зүгээр фильтр энийг ашиглаж байна. Энэ арай дажгүй юм байна. Би чагаар би энийг үсэн дээр. Бам бам. За тэгэхээр одоо энийг хэлцгээе. Энэ намайг авч болно гэсэн. Тосын хэсэг. Дууссан. Дууссан байхаар нь би авч болох уу гэж асуусан. Тэгээд би тэр нууцыг авсан байхгүй юу? За энэ би энэ юу хийх вэ гэхээр за энийг юм чинь жоохон тустай шиг. Йоо, хаанаас ус гэж байгаа юм бэ? Амар хэцүү байдалтай. Oops, my guys. My God. Okay. За, ийшээ юм хийн. Энэ бол юу вэ гэхээр арьс агааруулдаг. Ийм арьс цагааруулдаг усанд хэрэглэдэг зүйл байна. За тэгээ надад нэг юм хөөрхөн тос хийхэд ашигладаг юм байгаа. Энд ингээд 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 ингээд.